Бүгдээрэнд нь шинэ оны минь төргий. 31-ний бэлтгэл. Бүүстер маань дууссан. Тийм болохоор Red Bull уух гэж байна. Red Bull-а уугаад хоёр шиг альчуур аваад тэгээд дасгалдаа орно. Мэдээж хувцас сайлууд эхний ээлжинд ерөөхдөө өнөөдөр хөлний өдөр байсан. Тэгээд ер нь дээдлийнхаа биений хэсгийг нэг хальт шалгас хийгээд тэгэл бэлтгэлдээ орсон доо. За тэгээд бас над чиг амтад байлаа байл. Хөлний өдөр миний ер нь хөл нэлээ маш сул. Тийм болохоор ерөнхийдөө хөлөө баг зэрэг бас хийж сурах гал хичээгээд л байгаа. Эхний ээлжинд тэгэл сквот явж байгаа. Сквот дуусаад машин дээр суугаад тэгэл кардио хийгээл дуусгасан да. Би тэгтээ энэ өдөр хөл хийсэн мөртлөө яагаад дээдлээ чангасныг ерөөсөө ойлгоогүй. Гэтэ яг 31 болохоор нөгөө нэг энэ жил ерөнхийдөө иймэрхүү бодлоо гэдэг үлдээ тэгэл бичлэг хийсэн гэж ойлгож болох юм болов уу. За за ингээд бэлтгэл дууссан юм да. Бүгдээрээ сайхан байрлахаарай.